Дэлхийн сүйрэл 2012 NASA-гийн фактууд. Дэлхий сүйрэх 44 дохио. Энэ бол хүн төрөлхтний өмнө тулгараад байгаа аимшигтай бас үнэн баримт юм. 2012 онд дэлхийн төгсгөл ирнэ гэдэг нь олон тохиолдлоор батлагдаж, Майягийн тоолол дуусгар болж байна. Монголчууд бид өвөр зураа тэмцэлдэн өнөө маргаашин эрх ашигын төлөө улаарч байгаа нь энэхүү аимшигт мэдээний дэргэд хэтэрхий өчүүхэн аж. Маргааш дэлхий сөнлөө гэхэд та хамгийн илүүтэйгээр юу хүсэх вэ? Энэ талаар цөөн хором чадваа тунгааж, үлдсэн хорон бүрийг хайртай хүмүүстэйгээ өнгөрөв. Баримт болоо зөвгөнлөөр бол бидэнд амьд байх 191 хоног үлдлээ. Бидний амьдрал дуусгар болох 44 баримтыг танд дэлгэж байна. Доорх фактууд бүгд 2012 он гарамгц хэлсэн айдаст баримтууд үлээ. Факт 1. 2012 оны 2 дугаар сарын 17 Америкийн нэгдсэн улсын сансар судлалын NASA агентлагаас дэлхийг бүрхсэн нарны хар салхийг тод харууллаа. Факт 2. 2012 оны 1-р сарын 15 Америкийн нэгдсэн улс, Англи, Шотланд, Канада, Ирланд, Бразил, Коста Рика, Унгар, Хонконг, Малайз, Монгол зэрэг улсуудад бүрээний эсвэл харийнхны гэмээр хачин жигтэй сэтгэл таагүй аимшиг чимээ сонсогдож эхлэв. Зөнчид тэнгэрээс бүрээн дуу сонсогдоход хүн төрөлхтөн тэнгэрийн шүүлт ирнэ гэж анхааруулсан байдаг. Факт 3. 2012 оны 1-р сарын 15 Америкийн нэгдсэн улсын Алабама мужийн Брингем хотод цунамигийн аимшигт үүлэн давлгаа нүүрлэлээ. Факт 4. 2012 оны 2 дугаар сарын 5 хачирхалтай сонин атлаа гамшигын хэмжээний дагтаршсан үүлэн нүүдэл. Факт 5. 2012 он Европ твийн мөслөгийн үе эхэллээ. Факт 6. 2012 оны 2 дугаар сар Европ твд хөлдсөн далай бий боллоо. Факт 7. 2012 оны 2 дугаар сарын 16 Ливан улсын Бейрут гол үл мэдэгдэх шалтгаанаар цусан улаан өнгөөр урсах боллоо. Факт 8. 2012 он дэлхийд даяар ховор амьтдын мөхөл үргэлжилсээр. Факт 9. 2012 оны 3 дугаар сарын 2 Англи улсад тэнгэрээс галан бөмбөг буюу солирын хилтерхий олон тоогоор унлаа. Факт 10. 2012 оны 3 дугаар сарын 5 дэлхийг тойрох гадны биет гэмээр нэгэн цоо шин жижиг гаригийг NASA агентлаг нэн илрүүллээ. Танд эртний судрууд, ном бичиг, зөвгөнөлт батлан бичигдсэнийг бус бодиттой баримтуудыг хүргэлээ. Дэлхийн мөхөл таны хаалгыг тогшин байна. Дараагийн цувралд үл мэдэгдэх биет нарны энергийг сорсон бичлэг болоод бусад фактуудыг хүргэх болно.